Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2023 оны 6-р сарын 8-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2023 оны төсвийн өрөөний мэдэгдэл 2024-25 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлц хэсэг асуудлыг төсвийн байнгаараа 2023 оны 6-р сарын 9-ний өдрийн хурлаанаар хэлэлцлээ. Эдийн засгийн нийгмийн нөхцөл байдлаа уялдуулан Монгол Улсын засгийн газраас хүүхэд, ахмад настан, хөгжлийн мөшөлтэй иргэд төрийн албан хаагчдын орлогын баталгааг сайжруулах, иргэдийн амьдрах орчныг дээшлүүлэх, хотын төвчлөлийг бууруулах зэрэг чиглэлээр төсвийн арга хэмжээг авч хэрэгжүүлэхэд Монгол Улсын нэгдсэн төсвийн 2023 оны төсвийн өрөөний мэдэгдэл 2024-25 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн зарим үзүүлэлтийг өөрчлөх зайлшгүй шаардлага бий болсон байна. Байнгын орооны хурлаанаар хуулийн төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүдээс асуулт асууж санал гараагүй болно. Монгол Улсын нэгдсэн төсвийн 2023 оны төсвийн өрөөний мэдэгдэл 24-25 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үзэл өрөмтлийн өрөөнд хэлэлцэхийг байнгын орооны хурлаанд оролцсон гишүүдийн олон хувь 63.6% дэмжиж чуулган нэгдсэн хурлаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын нэгдсэн төсвийн 2023 оны төсвийн өрөөний мэдэгдэл 24-25 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлцэх хэсэг талаарх төсвийн байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж гээд та бүхнээс хүсье. Анхаарлаа дуусан баярлалаа.